За мөнгөний бодлого хоёр дахь шат хоёр дахь хэлцүүлгийн явж байна. За мөнгөний бодлогын төсөөллийн хувьд бол тодорхой ус байдал өндөр байгаад сөрөг хандлага 2023 онд нэлээд даван баална гэсэн юм бодолтой байгаа. Тогтворгүй байдал үүсч эрсдэл нэмэгдэж байгаа үед 23 оны одоо мөнгөний бодлогод бол тодорхой тогруулгууд хийгдэж явагдана гэдэгтээ бол санал нэг байна. За ингээд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь энэ банкны IPO одоо явж байгаа. Төрийн банкны IPO яваад дуусах шагаа гэсэн юм мэдээлэл байгаа. За энэ дээр одоо ямар мэдээлэл вэ? Нууц шиш бол нэг тодорхой тийм мэдээлэл өгөөч гэсэн ийм нэг дэх асуулт байна. Хоёр дахь асуулт 2023 онд Монгол банк хэдэн тонн алт одоо худалдаж авахаар төлөвлөж байгаа бэ? Гэсэн ийм хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт бол юу гэхээр гадаад өрийн дарамт бол мэдээж инфляцийг өдөөх чухал одоо нэг зүйл. За гурав дахь одоо өрийн бичиг бондын төлбөр төлнө. За та бүгд бас одоо Америкийн валютын сангийн горалд суугаад ирсэн. Валютын сан одоо Монголын 2023 оны эдийн засгийн төлөв байдлыг юу гэж дүгнэж байна? Ямар зөвлөгөө өгч байна? Та нар эндээс одоо яаж ажиллая гэсэн бодож байна гэсэн энэ асуултанд хариулаач. Инфляц гэж ойлголт байдаг, тийм ээ? Ойлголт гэж дээ инфляц гэж байдаг. 1980 оны үед үүссэн. Тийм онлын ойлголт л та. Үйлдвэрлэлийн хэм Манад одоо үйлдвэрлэл унсан бараа бүтээгдэхүүн өвн өссөн. Эдийн засгийн өсөлт 1.9% байгаа. Өгөөчтэй бос. Өдөө аж ахуйн өсөлт малын хоромтлог. Инфляц одоо 14 рүүгээд өгчихсэн. 14 орчим байгаа. Төлбөрийн тэнцэл 1.5 тэрбум долларын хасах алдагдaltaа урсгал данс 2.4 тэрбум долларын алдагдaltaа он гарснаас хойш ам долларын эсрэг Монгол төгрөг маань 17.8% сулрсан. Монгол улсын засгийн газрын өөр 28.7 их найт төгрөг. За тэгээд өрхийн орлого өсөөгөө. За энэ инфляц Монголд одоо яг бодтой болцсон юм биш үү? Монгол банкны ерөнхийлөгчийн хувьд та энийг юу гэж дүгнэж байна өнөөдөр энэ эдийн засгийн байдлыг? Дараагийн асуулт бол юу гэхээр зэрэг энэ манай арилжааны банкуд Америкийн нэгдсэн улс төвтэй одоо энэ correspondent банкудаа харилцаа тайр ажилдаг. За миний ойлгож байгаагаар бол 50 орчим банктай холбоотой байсан. Энэ гадны банкуд Монголын банктай байгуулсан корреспондент харилцаагаа тасалж байгаа, цусалж байгаа, гэрээгээ цусалж байгаа гэсэн мэдээлэлүүд байгаа. Яг өнөөдрийн байдлаар хэд цуслахгүй өнөөдөр хичнээн корреспондент банктай харилцаатай байна гэсэн ийм асуулт. Төгсгөлийн асуулт бол энэ эдийн засгийн шинжилгээ ханд валютын ханшийг тогтоохдоо тэнцвэрийг хадгалах гэдэг ойлголт байдаг. Монгол төгрөг одоо он гарснаас хойш Америк долларын эсрэг 18.7% унаж байна. Сүүлийн 7 хоногт 12 нэгжээр унаад байна. Та нар яаж тооцож байна? Энэ тэнцвэрийг хангах гэдэг хадгалах гэдгээр Монгол төгрөгийн өгөөжийг нэмэгдүүлэх шиглэлээр юу хийж байна? За хэн хариулах вэ? За лавсрын ерхээлэгч. За Батмөр гишүүний асуултанд хариулъя. Тэгээ 2021 оны 1-р сард батлагдсан банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулсан хуулиар системийн нөлөө бүхий 5 том банк бол одоо хөрөнгийн биржээр дамжиж олон нийтэд нээлттэй хувьцаагаар арилжаалах юм үүрэг хүлээсэн байгаа. За энэ хүрээнд бол одоо эхний банк уу юу? Одоо төрийн банк бол сая олон нийтэд нээлттэй хувьцаагаар арилжаа хийлээ. За ямар ч байсан бол ерөнхийдөө амжилттай болж дууссан. За анх 5% одоо ингээд олон нийтэд арилжаалж байгаа. За тэгээд 20 хүртэлх 3 үе шаттайгаар явах юм төсөл саналаа бол өгсөн. Энийн дагуу эхнийхээ 5% ингээд борлуулсан. За ингээд хувьцааг бол одоо саналын хэмжээнээс 300% 3 дахин өндөр юм санал ирж ингээд
хувьцааны арилжаа бол амжилттай явагдсан. За үн бол эхлээд нэлээ өсөөд одоо ингээд ерөөхдөө тогтворчихсон байгаа. Тэгэхээр бол одоо дараа нь энэ ондоо багтаагаад дараагийн хоёр банк буюу Голомт Хаан банк бол бас ингээд нэлээд хувьцаа арилжаагаа хийхээр ингээд бэлтгэл ажиллагаа ингээд хангаа явж байгаа. За үлдсэн хоёр банкын бол 2023 оны ихээр хийхээр болов гэсэн ийм төсөөлөлтөөр ингээд явж байна. За 2023 онд Монгол банкны хувьд бол нэг 20-22 тонн алтал авахар төсөөлөлөө хийж явж байгаа. За ерөнхийдөө яагаад ийм төсөөлөл ерөнхийдөө ийм доктортой байна вэ? Одоо энэ ашигт малтмын хайгуулын лиценз, олборлох лицензтэй холбоотойгоор ерөнхийдөө энэ алтны олборлолтын хэмжээ огцом нэмэгдэх ч юм уу, огцом буурахаар янз янзын мэдээлэл байхгүй байгаа учраас бол бидний хувьд бол ер нь ойролцоол энэ хэмжээний л алтыг л худалдаж авах хаа гэсэн төсөөлөл хийгээ явж байгаа. За ирэх онд 2023 онд бол нэлээд том үрийн төлбөр их томоохон юм хуваар байгаа. Ялангуяа таны дөрдж байгаа энэ одоо евро бондны 500 сая доллар бол 5 сард. За гэрээгээ бондны 500 сая доллар бол 11 сард. За хөгжлийн банкны тэр самура бонд бол бас 12 сард төлөгдөхөөр ингээд нийлбэр дүнгээрээ 1.3 тэрбум долларын ийм үр байгаа. Энэ бол нэлээд томоохон үр. Ялангуяа ер нь бол 23-24 он бол үр төлөх хамгийн ийм хүнд жилүүд нь байгаад байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд бол одоо энэ хэмжээний мөнгийг бол өөрөө бэлдсэн байх хэвээр. За энэ утгаараа бол энэ ийм мөнгийг яаж хэрхэн бэлдэх вэ? А зүгээр олон улсын зах зээл дээрээс энийг босгох боломж нь байна уу гэхээр за өнөөдрийн энэ ковид энэ олон улсын хурцнал дайны нөхцөл байдалтай холбоотойгоор бол ерөөхдөө олон улсын зах зээл дээр бол одоо хүү бол маш өндөр түвшинд тогтоогдож байгаа. За тэр утгаараа энийг олон улсын захаас авах юм бол хүү бол одоо хоёр оронтой тооноос бол доошгүй байхаар ийм өндөр зардалтай ийм зүйл байгаа. Тэгэхээр бол одоо энийг яаж шийдэх үү гэдэг дээр бол нэлээд нарийн сууж ажиллах ийм зайлшгүй шаардлага байгаа даа. За таны дөрдж байгаа тэр төлбөрийн тэнцэл бол одоо бас их төвхтэй байгаа. За Монгол улсын төлбөрийн тэнцэл одоо сая 3 дугаар удирдлын энэ 22 оны 3 дугаар удирдлын байдлаар 1.5 тэрбум долларын алдагдaltaй байгаа. За энэнийг бол бас л одоо 23 онд ямар байх вэ гэдэг төсөөлөлийг хийхэд бол энээс бол бас нэг тийм дээртгэхэрэггүй юм төсөөлөл яваад байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол одоо үр төлөх энэ хуваар байна. За төлбөрийн тэнцэл дээр нааштай үр дүн гаргахаар ийм сэргэлт байхгүй байгаа учраас бол ирэх онд бол ерөнхийдөө нэлээд төвхтэй байна гэдэг талаас Монгол банк нэлээд тийм одоо эерэг өөдрөг биш байдлаар бол төсөөлөлүүдэ хийгээ явж байгаа. За стагфляцийн хувьд бол стагфляц бол инфляц өндөр, за бүтэмж байхгүй бие дотоодын нийт хөдлөлтөн уналттай үед уналттай байх ийм үзэгдэл байгаа. Тэгэхээр бидний хувьд бол яг өнөөдөрт бол Монгол улсад бол хэдийгээр инфляц өндөр байгаа ч гэсэн дотоодын нийт хөдлөлтөн өсөлттэй явж байгаа. Одоо 1.9 гээд энэ хагасчлаар гарсан үзүүлэлт маань одоо 3.3% болоод өсөө явж байгаа. Оны төгсгөл рүү энэ хിവэрэ байх юм бол нэг 3-аас 4% өсөлттэй гарахаар ийм төсөөлөл байгаа учраас бол яг одоохондоо стагфляц байна гэж үзэхэд бол бас өөр. За өөр нэг зүйл нь гэвэл одоо үйлчлэгээний салбар хэрэглээ. За лавсран эргэлжээ микрофон нэмж өгье. За Батөмөр гүшүүний асуултанд гүйцээд хариулъя. Тий, үйлчлэгээний салбар хэрэглээ, хөдөлмөрийн зах зээл дээр ийрэг тал руугаа өсөлт байгаа учраас бол яг одоохондоо л спекуляц үүсэх талаас бол харьцангуй гайгүй. Гэхдээ мэдээж одоо энэ гадаад нөхцөл байдал, за ирэх жил байдал яаж өөрчлөгдсөс хамаарат бол мэдээж спекуляц үүсэх бол магадлал нь бол бас байж л байгаа. Тий. За Корреспондент банктай холбоотой асуудлаа явууд бол ерөнхийдөө 2019 оны 10 сард Монгол улс олон улсын мөнгө ваг терроризмтэй тэнцэх байгууллагын саарал жагсаалтанд орж исэн. За хэдийгээр ингээд 6 сарын дотор бол энэ саарал жагсаалтнаасаа гарч чадчихсан ч гэсэн яг анх тэр саарал жагсаалтанд ороход бол маш олон улсын одоо ялангуяа тэр Америкийн нэгдсэн улс өндөр хөгжсөн орнуудын банкуд бол Монголын банкудаас бол энэ корреспондент харилцаагаа бол тухайн үед салгачихсан. Одоо бол өнөөдөр бол Монгол улсад бол манай арилжааны банкудаас Америкийн банкудаа корреспондент харилцаагаа эргээ сэргээсэн зүйл одоохондоо байхгүй. Гэхдээ нэг банкны хувьд бол одоо худалдаа хөгжлийн банк, банк Нью-Йорк Мелони банктай бол корреспондент банкны харилцаагаа сэргэх ажиллагаа бол эцсийн шатанд ороод ер нь удахгүй ингээ сэргээхдгэр болж байгаа. Тэгэхээр анхны одоо анх удаага энэ 19 оны сарын жагсаалнаас хойш анх удаага ингэж харилцаа ингээ сэргэж байгаа тийм зүйл. Тэгээд
мэдээж Европын одоо Германч гэдэг нь бусад улсын банктай бол ганц нэг банкуд бол ингээд харилцаа байгаа. Германы Commerz банктай, Италийн одоо UniCredit банктай ч гэдэг юм ингээд харилцаанууд бол байгаа. Гэхдээ энийг бол ийм зүг цаашаа сэргийх тал руу төв банкны зүгээс ч гэсэн бас нэлээд оролцоод Америкийн сангийн яам руу цахиа өгөөд одоо Америкийн банкудтай ч гэсэн уулзалт хийгээд энэ харилцаагаа сэргийх тал руу дэмжиж загтал өгөөд явж байгаа. За тэгээ ханштай холбоотой зүйлийн үед бол одоо яг өнөөдөр Монгол улсын валютын нөөц нэг 2.6 тэрбум доллар буюу импортын 3-4 сарын хэрэгцээг хангах юм хэмжээнд байгаа. Энэ бол хангалттай тийм сайн хэмжээ биш. Тэгэхээр энийг нэмэгдүүлэхин төлөө бол одоо бүхэл бодлого зүйлээ чиглүүлээ явж байгаа. Тийм үү тэр утгаараа нөөцөө гамнах, нөөцөө бууруулахгүй байх талаас төв банкны бодлого бол ийшээ илүү анхаарч байгаа энэ тал руугаа. Тэр утгаараа бол ханшин дээрээ бол нэлээд чөлөөтэй орхио явж байна. За яг мэдээж онлайнхын талаас нь бодох юм бол Монгол улсын инфляц, за доллар гэдгээр нь Америкийн нэгдсэн улсын инфляц энэ хоёрын зөрүүгээр одоо тэнцвэртэй ханш гэдэг юм уу тэр ханшны одоо тооцоол гарах хэрэгтэй. Гэхдээ бидний хувьд бол одоо Америкийн ханш бол одоо 8.5%, за манай ханш 13.5% гэж бодох юм бол нэг 4% л зөрүүтэй байхаар байтал бол одоо долларын эсрэг бол төгрөг маань өөрө өнгөрсөн оны мөүс жилийн дотор 18% сулраа явж байгаа нь бол ураа. Яг энэ онлайнхын талаас нь бодох юм бол харин ч чангарах хандлагатай юм шиг. А гэхдээ мэдээж одоо өнөөдөр Америкийн нэгдсэн улсын долларын өгөөж нь өөрө бараг 4% рүү хүрч байгаа учраас бүх улсын валютын эсрэг бол Америкийн доллар маш их чангаралтай явж байгаа. Тооцоо ингээ их юм бол одоо Монгол төгрөг бол 18% сулрсан байхад бол манай төгрөгнөөс илүүгээр Европын евро, Английн паунд, Японы иен ч юм уу эднээс бол маш их илүү сулралттай явж байгаа нь өөрөө одоо ингээд тэнцвэрт ханшийг хадгалахад төгрөг бол бас л илүү сулрах ёстой юм шиг л юм байдалтай байгаа. За мэдээж Монгол банк бодлогын хүүг 12 болгож байгаа нь өөрөө төгрөгийн өгөөжийг нэмэгдүүлэх л бас ийм давхар зорилготой. Нэгдүгээрт мөнгөний бодлогыг хатууруулж байгаа мөртлөө нөгөө талдаа хадгаламжийн хүүг бас энэ хэмжээг өсгөх орон зай гаргаж өгч гэнэ гэдэг маань төгрөгийн өгөөжийг энэ талаас нь нэмэгдүүлэх л ийм бодлого явж байгаа гэж ойлгож байна. За Баттөмөр гүшүүн тодруулъя. За Төрийн банкны энэ IPO гарах мэдээллийг бол тийм нууц биш болвол нэг иймэрхүү хэмжээнд одоо үр дүнтэй явлаа гэдэг ард иргэд мэдээлмээр байна. Одоо надад байж байгаа энэ ард иргэд байгаа мэдээллээр бол юу гэхээр том хадгаламж эзэгчлэр нь одоо автсан. Одоо жижиг хөв цай зүйлш байхгүй гэсэн юм мэдээлэл. Энийг нэгдүгээр анхаараа. Хоёрдугаар Монгол улсын энэ төсөвдөр бол 16 тонн алтан өгнө гэж орж ирсэн. Та нар 22 тонн гэж байгаа юм байна. Би та нартай санал нэг байна. Одоо маш их хэмжээний боломж байгаа ш алтан дараа. Энийг үзээрэй. Тэр корреспондент банкны хувьд бол Монгол банк бол бодлогын хувьд бол энийг дэмжиж тэр авчээсэн нь одоо гэрээ цуцсан юмнуудыг дэмжиж хийж өгмөр байна. Энэ бас нэг дэвшил шүү дээ, тийм ээ. За тэр нүүрсэн дээр бол яг хөчтөр засгийн газараас бас нэлээд томоохон арга хэмжээ авчлаа. Энэ оюут толгой төсөл дээр тавд оюут толгой төслийн одоо тэр борлуулалтын мөнгийг монголоор дамждаг. Монголын эдийн засгад одоо яг өнөөдөр чухал шаардлагатай байгаа. Энэ үед бол энэ ашиглах чиглэлд бас за зочид танилцуулъя. За Улсын хурлын гишүүн телефоны Ав Бакир Хавдсламын бадилхаан нарын урилгаар Баян-Өлгий аймаг болон Улаанбаатар хотын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За Алс баруун хязгаар нутгийн казак төмний төлөөлөлсөн та бүхэнд ажлын амжилт хүсье. За манай гурван гишүүн за манай бесэн гишүүн маань бас мэнчилгээ төвшүүлж байна. За та бүгдийн ажилд ажлын амжилт хүсье. За олон одоо манай алтартнууд бас энэ төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд харагдаж байна. Та бүхэнд сайн сайхан бүхний хүсье. За 80 дугаар микрофон тодруулга нэмээ. За Баттөмөр гүшүүний асуултанд тодруулга өгье. За системийн нөлөө үхий банкуд банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор олон нийтийн болох үйл явц бол амжилттай хэрэгжиж явж байна. За Төрийн банкны хувьд IPO-го анхдах зах зээл дээр амжилттай гаргасан.
За нийт бол одоо бас тодорхой хэдэн тоо хэлчихэ гэж бодож байна. Нийт олон нийтээс 22.1 тэрбум төгрөг татан төвлөрүүлэхээр байсан. За гэсэн хэдий ч бол захиалга бол 67.3 буюу 41.9 тэрбум төгрөгөөр давсан. За дээрэс нь эндээ бас том өрөнгө оруулагчд буюу стратеги өрөнгө оруулагчд бол 165. За жижиг хөвцөө эзэмшигчд бол 7141 нийлээд 7306 ийм хөвцөө эзэмшигчтэй компани болсон. Олон нийтийн компани болсон гэдгийг хэлье. За ханшуул харьцангуй. За одоо сайн боёнгийн амар сайхан гишүүн асуу. За Монгол банкны ерөнхийлөгч бол үндсэн мөнгөний тэмдэгтээр гарын үсэг зурдаг дэлхийн